Hey guys, heute habe ich gewonnen, dass meine Nachrichtenhörer dort in der Akten und nachher jetzt in der Description sind dort Link in der Beschreibung. Ich werde Ihnen eine Art Serie und die Uni zu verfolgen. Ich werde Ihnen eine Art Serie und die Uni zu verfolgen. Bir nere ku baktı bu çocuğa. Okey, neyse. Neyse. Gide bir yerine tanışlıkta yerine. Kaç öldürdü yazıyor. Okey, bir ama imbastır. Okey, da yuva tan. Dülü neyik bayrıydı ku, neyik hakışkış ku. Dülü yerine yavcı uçuyuza yuva. Эндээ дараа чинь бэлэхээр юм ашиглаж магадгүй байх гэж бодож байна. Окей. Миний kill cooldown дуусчлаа. За, ер нь ингээд task бий юм шиг ер нь swipe card хийчихье. Support хийчих шүү. Electrical асаа хийчихье. Electrical асаачд бол би нэг харахгүй байх уу гэсэн чинь fix light гэний юу та. Окей, энд нэг гар байгаад байна тий. Я гайс ингээ байжсэн юм дээр байдаг гэж би бодчих л доо. Заарын жил угаас өгцөн байгаа. Гэ, emergency дарчлаа. Гэ, одоо чат юу гэх юм үзэлдэв. Гэ, what? QM. QM, what is this QM? QM гэдэг юм. QM гэдэг юм бэ? QM. What QM гэдэг юм? Салаг нь what? Яа чи юу илүү байгаа юм бэ? Юу бичиж байгааг нь ойлгохгүй. Skip link. Ливи одоо юм аа. Ой гаш тач. Хоёр минут имчлэг одоо болж байна гэсэн чинь what? Аа тэр хилээдээ тэр би хэлсэн байна л та. Зайл. Зайц ихний юм болсон нь импостер болгон болсон гэдэг ялаг өгчих юм лээ. Өгчихлээ. Ялагдсан юм чинь хөөдлч юм. Тэгсэн юм уу нэг ярах. Одоо нэг юм зөв унтаж хасахгүй бол өмнө төрлийн юм бол харагдаад байна шүү. Одоо унтчихчихсэн юм дээ. They're fine. Damn. Би хэцүү бол юм. Ах цааснаас нь хөшөөсөн тоглож очсон юм. Цаг маань бол юу шалтгаад. Маш их төс махгүй юм. Наа. Орондоо. Орондоо орч. What? Тэгээд Ууе 6 амтай үлдэл хэлчихсэн байсан. Тэгээд 5. Ууе гоо 5 л хэлчихсэн байсан. Оо бүрийн нэг та бахран цай шарч. Чинь нэг дөрөв хэлчихлээ. Окей. Гэтэл эдс нэг юм ада тэгшэл хэлсэн. Ясаагагүй юм бай. Доороо заяа. Оо ани пинк гэж таглаа л та. За одоо таска билүүлээ. Хинийх нь май. Амьдсан байна. Эхний өрсөлдөөн бол 2 дахь өрсөлдөөн бол та. Мэд бэй дээр очих юм ер бэй чинь мэд бэй. Ямар бацсан. Камер бол одоо гэнэ ажиллахгүй гэсэн чи урд урсаа пинк өчлөө. Мэдээчтэй юм. Окей, юу аа? Pink pink, энэ бол pink шүү, pink. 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 Trust me. Red. Үгүй шүү, pink шүү. No pink.
Red, red, go pink, pink. Pink, pink. Yes. Угаса pink нь угаса. Тэгээд угаас угаса ер нь тийм тийм амар мэддэгтэй байгаа ч тийм ардаас хүн гөөж мөгөөд. Тэ? Танд л харсан мэддэгтэй. Хитс ингээд хоёр дугаартайхад бол нэг импостер боллоо. Тэгээд ер нь их шин татруулсангүй. Гээ дараагийн дугаартай хэлсэн. Болоо ч энэ хүн ингээд public private public private гэдэг юм хэлсэн. Миний болоод. Аян цагта. Сатар уу дэс сатарч. Пост цай цихэр өв биш дээ. Майс ки. Энд кодор. Үгүй гайр гэж тий гэш. Юу юм? Одоо энэ тавтад дуусах гэдэг нь бичлэг өндөрлээ гэсэн чинь биш аа юм. Окей, хийхэн аа мэдээч. Electrical fix why 3 удаа чинь. Oh my. Ёо. Атай гол надаас өс шин 100 гав ингээд. Ясэн бэлээ, ясэн бэлээ. Яшод их гэж авах хэрэгтэй скип. Би скип хийлээ. Үе ямар ч тэнийг юм бэ үе? Хоёр хүн гарчлаа шүү. Аа гүн нэг хүн гарчлаа шүү. Өөрөө репорт хийчээд тгснээ өөрөө гарчих юм. Аалт юм бэ? Юу зааж? Тэгээд ийшээ ороод тэгээд description-с нь link нь үлдээчээ. Эсвэл зүгээр нэрийг нь үлдээчээ. Тэгээд та нар ороод үзээрэй. Татах арга бол байна шүү дээ. 100% бол биш байх гэж бодож байна. Ер нь л. Гэтэ би энэ утсан дээр татчихсан учраас ер нь болох байх гэж бодож байна. Ер нь тэр хүнийх утсан нь бол Huawei юм бэлээ. Минийх бол Redmi. Redmi-ийн дээр ер нь татчих бол. Тэр юм болч магадгүй шүү дээ. Энэ нь юу вэ? Копилгүй. Нэгээ эхлээд ийшээ очоод. Окей, 7 минут цаа тэгэж хэдүүл ер нь 5 нэг 8 9 минут хийх л болох уу даа. Тэг шүү дээ. Би юу хийх вэ? Гайс би өгчихлээ. Яа. Дэвэд манахан. Та зэний өдөр юмсыг хөдөлгөөй дээр дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Зүг болоо. Гэтэ бас лайк, subscribe дарах юм байна.